Өнөөдрийн бичлэгтээ тавтай морил, guys. Өнөөдөр бол гоё гоё зүйлсээ дараас олон болно. Би 2 хоногийн дараа дахиад нэг бичлэг хийх болох. Тэрний дахиад нэг 2 хоногийн дараа дахиад нэг бичлэг. Тэгээ ер нь тэгээд нэг 7 хоног 7 7 хоногоор явна. Яагаад энэ 4 хоногт бичлэг хийгээд байгаа вэ? Бичлэг хийх вэ гэхээр манай бүтэн өдөр бууланд гарах байхгүй юу? Тэрний дараагийн 2 хоногийн дараа бол ер нь парк орно. Тий, парк орно. Тэгээд парк ороод тэгээд бүтэн өдөр яагаад буулан дээр гарах вэ гэхлээр агаар салхинд гарна. Тэгээд агаар салхинд гараад тэгээд нэг ер нь агаар салхинд гарна. Тийм. Гэхдээ хав халуун өндөр яагаад агаар салхинд гарах вэ гэхээр ер нь тийм ер нь сүүдэртэй газар очих байхгүй юу? Сүүдэр ингээд сүүдэр мүүдэртэй газар ой модон дунд. Гэхдээ би сайн мэдэхгүй ямар ч байсан агаар салхинд гарна гэсэн бүтэн өдөр тэгээд маг шарж идэнэ гэсэн. Тийм. Тэгээд тэнцэнэ мэдэхгүй. Гэхдээ одоо манай аав мах чан тэгэхдээ уулзацгаая. За за байж байгаарай. Төгсгөлөө хийж юм байна. Баяртай.